Bueno, za küçük dikey nutrimindi kuruçça na deget in puldin distigol demçiçe ayun nota bitir katır teretlen tüm sünsin oğa derin cimis cimis kines tiksin nota yuvdgin uğurştı oz tota tota hankı zayşkın şartlık bayrama oto inge tota zama uttir hilgayl haakt harıl mitsinde uhil oto tanıt hırımcı unin nemigdittik nubu hüsin oğanı unin nemigdittik жимс жимсхний бас мөн нэмэгддэг ийм асуудал байж байгаа маа. Бид энэ ганц ганц удаа газар тариалан гэхээсээ илүүтэй бас энэ хүнсний ногоо, хөдөлмжийн ногоо, хөдөлмжийн тоног төхөөрөмж за жимс жимсхнийхээ одоо бас тэр тоног төхөөрөмж гэмээ энэ дээрээс гэсэн бас ингээд хөнгөлт үзүүлээд явах зүг болох уу гэсэн бодолтой байж байгаа. Тэгээ энэ хуулийг бол дэмжиж байгаа. Тэгээ хамгийн гол асуудал бол энэ 5 жилийн хугацаанд Монгол улсын одоо энэ хүнсчт маань энэ газар тариалангчт маань одоо 5 жилийн дараа Монгол улсаа бүрэн хангадаг байх ийм л одоо хариуцлагыг одоо бас одоо давхар одоо хийж өгөх хэрэгтэй. Тэгэхгүй одоо ингээд 5 жил болдог ч гэмүү 1 жил болдог. Эргээл дахиад хөнгөлтийн асуудал ярддаг. Дахиад нэг 5 жилийн дараа хөнгөлтийн асуудал ярддаг бол эн чинь нөгөө дуусгүй үлгэртэй айдлах юм болно. Тийм учраас 5 жилээр нэгэнт одоо юу гэдгийг хөнгөлтийн юм бодлого хэрэгжүүлж байгаа бол 5 жилийн хугацаанд одоо юу гэдгийг Монгол улсаа одоо бүрэн хангах хэрэгтэй гэдэг ийм хариуцлагыг төхөөсөдэй ажиггүй яа. За энэ хөдөө аж ахуйн бодлого чиглэлийн газрууд бол ингээд цаашдаа одоо энэ хариуцлагыг одоо хүнсчтэй тооцоод явах хэрэгтэй гэсэн юм байр суурьтай байж байгаа. Ер нь одоо хөнгөлөө төнгөлөөд ингээд явах юм бол ингээд одоо Монгол Улсын эдийн засгийн хүнд байдалд орно. Тийм учраас энэ 5 жилийн хугацаанд Монгол Улсаа одоо бүхий л төрлийн одоо бизнесээр одоо ногоогоор жимс жимснэр одоо хангана гэдэг ийм зорилтын үрээд одоо ажиллаа бас төлөвлөж хийгэрэй гэж хүсэж байна. За тэгээд дэмжиж За хасах хурлын гишүүн